Ayça gişo хариуллаа. Аюу саллаа хэллээ шүү дээ, тийм ээ. Монгол Улсын Их Хурал Төрийн Эрх Барих Дээд Байгууллага 2019 оны 5 сарын 2-ны өдөр 41-р тогтоолоороо энэ говийн их тархан цаастай газрын Б хэсгийг 800 гаруй гүн 900 гаруй мянгаар нэмэгдүүлсэн га газраар. А түүнтэй холбоотойгоор одоо өнөөдрийн эзэмшлийн хий ийм болсон байнамаа. Энэ Булган сум, Үйн сум, Алтай сум энэ бугт сум, тонхил сум. Дархан цаастай газрын хамгаалал их хил энэ байж байна. Үүний 3.2 буюу 65-66% нь Ховд аймгийн нутаг дэвсгэр дээр. За 34% нь Гов Алтай аймгийн нутаг дэвсгэр дээр. За хуучин хамгаалтын захирах нь бугт сум гэдэг одоо энд байсан. Зүү хойд захтана. А энэ зүү хойд байсан захаас одоо тийм үе шигийнх 400 гаруй километр явдаг. Ийм юм чинь ингээд төвдөн авчрыг Алтай сум дээр аваад ирэв. Алтай сумнаас энэ хамгаалтын захиргаа сая дээр алт ухж байгаа барьж байгаа асуудлыг ярьж байгаа энийг хянахад энэ дархан цаастай газрыг хянахад боломжтой болох юм аа гэдэг байдлаар Улсын Их Хурал төрийн бодлого тодорхойлоод түүнийг засгийн газар хэрэгжүүлээд тэгээ яг байгаль орчны асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгуулах байгаль орчны яам нь 2021 оны 2 сард шийдвэр гаргасан юм байна л дээ. Ингээд шийдвэр гаргахтаа бас энэ хамгаалтын захиргааны саналыг асуугаад хаана бугт дээр байх нь зөв Алтай сум дээр байх нь зөв гэж асуужгаад Алтай сум шилжихин зөв юм байна гэж саналаа хэлсэн 70-80%. А гэхдээ бүгдийг аваа явчаагүй. 10-аад хүн бугт дээр үлдэх юм ба шүү дээ. Нэг 10 орчим хүн Алтай сум дээр ажиллах юм ба шүү дээ. Ингээд үндсэндээ энэ газар шин хянах чинь шүү дээ. Ийм л төрийн бодлого гарсан юм ба шүү дээ. Энд ямар нэг хууль зөрчсөн, ямар нэг одоо юу гэдэг нь Ховд аймгийн дээрлэхэд булаагаад автсан тийм асуудал алга ба шүү дээ. Энийг одоо олон хүн харж байгаа бах. Ийм байдлаар асуудал шийдэгдсэн байна. Тэгээд дээрэс нь дэд үстэй ойрхон тэр олон улсын тахийн байгуулга ямар байгуулга гэлээ? Тах груп тэр мэр хүртэнийг дэмжиж одоо ингээд төсөл хөтөлбөр барилга конторын шийдэж байгааг явьж байгаа. Сургууль цэцэрлэг нь одоо бугтэр байжгаад нь 3 дугаар тахийн талаас 3 дугаараа ингээд төсөө явдаг. 3-аас 8 хүртлэ бугт сум руугаа явдаг. Бугт сумаас аймаг гол алтан төвчийн үлээ. Алтай хот руу 9-10 дугаар ингээд төсөө 12 дугаар ингээд зөндөл ширгэл учирддаг юм байна шүү дээ. Ийм байдлаар тэгээ иймэрхүү асуудлыг бол аль болох энэ хамгаалтын төрийн бодлогыг хэрэгжүүлэх гэж хийсэн ажил байж байна. Энд дээр тэгэхээр бас нэг сайд руу бас нэг дайраад энэ байгаль орчны яамныхныг бас нэг яагаад хэрэггүй баах уу? Ийм байдлаар хоёр талдаа л байна шүү дээ. Уулын одоо хоёр салгах шиг болдог бол болгочмоор л байна. А гэхдээ нэг захиргаатай байгаад тал хүмүүс нь бугт дээр байрлаад говолтой хэсгийнхаа хамгаалалтаа хариуцаад үлдсэн хэсэг нь одоо ховд дээр байрлаад галтаа суман дээр ховд нутагт хариулах гэж байгаа хэсгээ байгаад явчих бололцоо төл юм байна шүү дээ. Ингээл явчих л да энэ чинь нэг тийм буруу шийдвэр гарсан гэж үзэхгүй байна. Энэ л харагдаж байгаа байдал нэ. Харагдаж байгаа байдал. За асуулгын хариултаа холбогдуулаа асуулт асууж дууслаа. Одоо асуулга тавьсан